오늘의 이후한 행정의 호텔에 유럽민디 MDK에게 간판을 스컬러 원자가 저당소스 날순소가 망고초다 저루둥 자돌들 미릭슨 어다 임두디인사 이두 디디그룹고 미디딕 그룹 뭔 어렵다니까 홍구스테 마스 인후 자돌들 미릭슨 임두디 마스 탈초다 조치다 마산도다 인후 타타 역수 도와둥지 어다 어떤 곳에서 인후 아름지 스컬러 원자가 бид бүхэн бас солонгосоо бидний амьдарч байгаа ч гэсэн яг солонгос хүн шиг яг тухайн эмгэгүүдийн талаар бол сайн мэдээлэл бас авч чаддгүй бас ямар эмгэг сайн ямар эмгэгт бас хамтхаа сайн мэддэггүй байгаа. Тэгэхээр одоо энэхүү үйл ажиллагаагаар дамжуулаад та бүхэнд одоо ямар ямар эмгэгүүд өгдөг ямар ямар бас чиглэлээр мэрэгсэн чадварлаг одоо эмчлэр эмгэгүүд өгдөгэд энэхүү арга хэмжээ нээсний мэддэг яа.주말임에도 불구하고 이렇게 많은 사람들이 와가지고 좀 관심을 갖고 나주셔 상당히 감사하게 생각하고 있습니다. 오늘 행사는 자생한방병원, 차병원, 대향병원, 샘병원, 육개미성형외과, 로비피부과 이렇게 13가지 병원들이 와가지고요. 각자 병원들에 대해서 설명을 하고 일반 사람들에게 병원으로 오게끔 하는 그런 시간을 가졌습니다. 네, 앞으로도 이런 행사가 좀 많이 될 수 있도록 노력하겠습니다. 감사합니다. 한국 스킬 임트로듀스는 졸려요. 그게 호돈이 허타운드리 나스칠들 마시키나 잘로서 동부지 허리 있는 나스대 잘로쭈 오늘 마시키 호돈이 하드라이 이르드 왔습니다. 되게 미니 오늘들 인드 나스 니밀대 탈로르기 구스는 졸려요. 요에 그게 많은 몽골쭈 비하 өөрийн ерөөс анзарч мэддгөө бидээ ерөөс огт анхаарал тавьдгүү дандаа өөрийнхөө эрүүл мэндийг хоошин тавьдаг байгаа. Энэ бол маш буруу юм аа. Тэгээд өөрсдийнхөө эрүүл мэндэд цохох хэмжээний бяцхан хөрөнгө оруулалтаар та маш одоо зардал мөнгө цаг цавыг одоо гаргаж авч чаддгийн шүү гэдэг юм одоо хэлэх гэсэн. Тэгээд юуны түрүүнд одоо хотодны 25 дарын хувьд гэх юм бол хотод бол бүтэн гүйцний 25 дарыг бол зүгээр л хотодны дуран болон бүтэн гүйцний дурангийн аргаар шууд газар дээрээ мэдэх боломжтой ийм шинжилгээ яваа. Энийг хүмүүс тэр бол мэдтгүү. Тэр бол өөрийнхөө хавдар туссан хойно ярддаг. Гэтэл та зүгээр л нэг л удаагийн хотод бүтэн гүйцний дурангаар хавдраа оршлуулах боломжтой хэдтгүй шатанда явахаа мэдчих боломжтой байдаг. Тэгээд хотодны дуран гэтэл одоо улаан хоолой, залгуур хоолой гэх мэт ийм хавдруудыг ч гэсэн илрүүлдэг ийм шинжилгээ байгаа. Тэгээд солонгос улсад шийдэл одоо маш өндөр үнэтэй байдаг учраас энэ шинжилгээ нь хамрагддаггүй хүмүүс их байдаг. Гэтэл маань даатгалтайч бай, даатгалгүйч бай хэрэгжилж байгаа эм тариноос шалтгаалаад үнэхээр хүнд төршөндөө болол мөнгөний үн бол баг зэргийн нарийн шинжилгээг оруулах мэдээж нэмэгдэн гэхдээ даатгалгүй байсан ч гэсэн нэг их ялгаа байдаггүй. 100 хэдэн мянган вонор л та одоо хотодны дуран гэж юм аваад нарийн шинжилгээг хамрагт боломжтой байдаг. Тэгээд бүдүүн гэсний дуранч гэсэн хүн адил дуран бас өөрийн гэлийн танилцуулга явж байсан ч гэсэн одоо бид тайлбарлаж хэлэхэд бүдүүн гэсний хорт хавдраар бас манай монголчууд маш их ирдэг. Энэ ямар учир тавь гэхээр бидний хэрэглэж идэж хэрэглэдэг хоол хүнснээс маш их шалтгаалдаг. Бид нар ногоо баг хэрэглэдэг, мах их хэрэглэдэг, тос ихтэй бүтээгдэхүүн их хэрэглэдэг. Эндээс үүдэд хамтан ганц бүдүүн гэсний хорт хавдар биш, аялын хорт хавдар маш их хэмжээгээр бас ирдэг. Сайн байцгаана уу та бүхэндээ. Өнөөдрийн мэндийг хүргэе. MDK эрүүл мэндийн компаниас эмнэлэг танилцуулах энэхүү арга хэмжээндээс та бүхэндээ мэдээлэл шууд хүргэж байна. Энэхүү арга хэмжээнд маань 5 эмнэлэг оролцсон байгаа. Одоо часан эмнэлэг, чисэм эмнэлэг, ча эмнэлэг,
За мөн Техан имлэг, мөн Look and Me гэсэн одоо гоо сайхны мөн уламжлалт имлэг, хорт авдрын имлэг, гих мэтлэн олон төрлийн имлгүүд мэрэгсэн имлгүүд алдсан байна. Ингээд энд хүрсэн ирсэн нийт зочдтойгоо бас сэтгэлээс нь хаалцвал. За сайн байцгаана уу? За өнөөдрийн арга хэмжээний талаар сэтгэлээ хаалцвал. Аа өнөөдрийн арга хэмжээ яг одоо ирж байна. Тэгээд эрүүл мэндийн гэдэг бол мэдээж хувь хүний хэзээ шалсгүй зүйлтэй. Тэгээд эрүүл мэндийн байгууллагын одоо танилцуулах гэдэг ийм үйл ажиллагаа ер нь бол олон байхаасаа гол нь энэ олон байхаасаа гадна хувь хүн өөр энэ хитгтэй байгаасаа л гэж харж байна. Өнөөдрийн байгууллагын байгуулж байгаа харахаа те. Яагаад тэр имлгүүд өөртөө ингэ цаг зав гаргаад энэ олон сайхан үйл ажиллагаа хийж яхад манай хувь хүн иргэд өөртөө энэ байгууллагыг олоод ирээд өвдөхтэй ирэхээсээ биш өвдөхөөс өмнө өөртөө санаа зовоод ирээд гэдэг юм бол энэ үйл ажиллагаас харж байна. За их чи үг их сэтгэлээс олсон. Өнөөдрийн үйл ажиллагаанд би 2 дахь жилдээ сонирхож оролцсон. Тэгээд энэ Солонгост үйл ажиллагаа явуулж байгаа монголчуудын эрүүл мэндийн төлөө үйл ажиллагаа явуулж байгаа маш олон байгууллага имлгүүд байгаа. Тэгээд энэ имлгүүд маань өвчтнүүдтэй хүрэх, үйлчлүүлэгчтэй хүрэх энэ замыг одоо хүргэж өгч байгаа юм сайхан үйл ажиллагаа байгаа. Тэгээ имлгүүдтэй тэр болгон олон имлэг байдаг боловч тэрийг хүн болгон мэдээллийн сонсож тэгж ойлгож зөв мэдээлэлтэй очих тийм боломж бас нэлээд ховор байгаа учраас энэ үйл ажиллагаа маш чухал үйл ажиллагаа гэж бодож байгаа. Гэхдээ ер нь бол ихэл хэрэгтэй юм асууд эндгийн юмнууд явж байна л да. Тэгээ нуруу усны талаар бол монголчууд бол угаасаа асуух асуудалтай байдаг. Нуруу усны талаар угаас зөвлөгөө авъя гэсэн бодолтой часан имлгийг сонгоод очиудснаа тавьж ийн л да. Өнгөрсөн 11 сард нуусны гинтл гэдэг онцтойгоор юм сонгоо айдд орцсон. Солонгос улс дэмжлэгээ хэлэхээр ирчихээд 2020 тоног болчихвол байж ийн л да. Аа имлгийн хэлийг сонгож ирсэн имлгээс мөн гадна ондоо боломж уулцаа юу гэдгийг тэрийг л хайж өөртөө боломжтой хямдхан нөхцөлүүдийг л хайж энэ семинар төрлөө. Гар хөл нуруу жоохон өвдөж байна. Тэгээ энэ мэдрэлийн часан уламжлалт имлэг гэдгийн өгөөстэй уулзлаа танилцлаа. Ерөнхийдөө нуруу гар хөл өвдөж нь бол тэр нурууны дийсэг гинцэн тэрнээс болдго юм байна. Түүнээс нисцлийн аргаар гээд янз бүрийн имтон угод бол нэмэр болох юм байна. Нуруу хүзүү дийсгний зургийг авахуулбал оншин мэдрэх юм байна. Тэгж оншин мэдрэлсэн дараа имтгэ гэхэд бол нисцлийн аргаараас бүрэн төгс имлэг тийм байна. Энд ирсэндээ баяртай байна. Одоо цасан имлгийн танилцуулга явлаа. Ер нь энэ Солонгостойгоо имлгийн талаар ерөнхийдөө мэдээлэл нэлээ авлаа. Энэ бол маш чухал арга хэмжээ болсон байна. Дараа дараагийн арга хэмжээнд оролцсон та бүхэнд баярлалаа.